За дараагийнх нь task 3 31. In which of the following sentences дараах өгүүлбэрүүдийн алинд нь following гэдэг нь the next гэдэгтэйг адилхан утгатай. Дараагийн дараах гэсэн утгатай. Дараах өгүүлбэрүүдээс аль нь гэсэн бэ? За харъя. To take off. Take off гэдэг нь тийм утгатай. To remove something from a surface. Surface буюу гадаргуугаас ямар нэгэн зүйлийг хуулах гэсэн утгатай. За тэгэхээр ерөнхийдөө бол take off гэдэг нэг юмнаас салж байгаа тохиолдол төр хэлдэг. Жишээлбэл take off your shoes, гутлаа тайл. Гэтэ энэ дээр бол гутлаа одоо нийгмийн гадаргуунаас салах биш, зүгээр л тайлах гэдэг утгаар орж ирж байгаа учраас энэ бол биш байх нь. You're getting mud on the carpet. Чи шавар болгоод байна хевсэн дээр. За дараагийнх нь You need to take the old wax off the floor before you wax it again. Буюу чи дахиад лавдах wax гэх юм бол юм лав болох. Чи дахиад лав болгохын өмнө буюу тэр шалын дахиад лав болгох өмнө хуужин тэр wax-ыг хуулж авах you need to чи хэрэгтэй. За need гэдэг нь харьцангуй зөөлхөн байдлаар орж ирнэ. Have to, ought to болоод ирвэл тэгэх ингэх хэрэгтэй байдлаар орж ирдэг. Тэгэхээр энэ дээр бол доор нь need to орж ирнэ гэсэн үг. За have to-ийн дээр юу байдаг вэ гэхээр must байд болдог. Заавал 100-аас 100 чи бүр заавал тгийнг гэдэг дээр хэрэгэлдэг байна. За дараагийнх нь our plane took off an hour late. Манай онгоц хөөрсөн 1 цаг хоцорч because of the snow. Цаснаас болоод. За тэгэхээр энэ дээр took off гэдэг нь бол хөөрөх гэсэн утгатай орсон гэдэг нь ойлгомжтой байна. За энэ бол биш. If the business takes off, хэрвээ бизнес амжилттай болвол тэгэхээр энэ дээр become success орж ирж байна тийм үү? Тэгэхээр энэ бас биш байна. We would make a lot of money. Бид их мөнгө хийх болно. За тэгэхээр бид нар энэ take off гэдгийг амжилттай болох гэж мэдгүй байсан ч гэсэн ардлынх нь өгүүлбэр ойлгомжтой болгож байна тийм үү? Их мөнгөтэй болно гэдэг чинь өөрөө бизнес дажгүй явж байна гэсэн үг байна. За дараагийнх нь Alfonso always takes the skin of chicken before he cooks it. Тэр үүнийг болгохоос өмнө дахианы арсыг үргэлжид авдгиймаа. За тэгэхээр энэ дээр нэг юм гадаргуугаас салгах гэдэг дээр дээр андуурагдах гэдэг. Гэхдээ энэ дээр зөв хариулт нь бол B орж ирж байна. Surface гэж орж ирж байгаа учраас энэ дээр floor буюу шал нь бол хамгийн боломжтой хувилбар байх гэдэг гэсэн үг. За энэ зөв хариулт нь бол B байх нэ. За дараагийн даалгавар руу орцгоё. 32. Choose the particle that best fits in the gap. Gap гэвэл завсар. За энэ зайн тохирох хамгийн сайн тохирох particle-ыг сонгоорой. Буюу тэр үгийг сонгоорой гэж орж ирж байна. I think миний бодлоор he has the flu. Тэр fluтэй байгаа. За энэ нэг төрлийн ханиадыг хэлж байгаа. Гэтэ энгийн cold гэдэг бодвол арай хүндөвтөр ханиад болох гэдэг тийм үү? Because учир нь you don't usually throw. Чи хөвчлэн тэхгүй штэ. When you have a cold. Чи ханиад үрцэн үедээ. Тэгэхээр энэ дээр бол нэг шинж тэмдэг орж ирж байна. За энэ дээр throw up зөв хувилбар байх нь бөөлжих дотор мухарах гэсэн утгатай. За бусад throw back, throw out, throw on, throw off гэдэг үгийг манай пэйж хуудсан дээр зураг болоод орсон байгаа хэсгээс хараарай. За энэ дээр бид нэр өгүүлбэр зохиож өөрсдөө илүү сайн тогтоох хэрэгтэй. Тэгэхээр нэг хараад шууд тогтоочгүй тэрийг ашиглаад иргэн давтах review хийх байдлаар use and review гэдэг аа тийм үү? Ашигла бас давт тэгвэл илүү сайн тогтооно. За дараагийнх нь 33. Choose the verb. Тэр үйл үгийг сонгоо. That best fits in the gap. Тэр завсарт хамгийн сайн тохирох. I'm sorry to cancel. Цуцалж байгаа дуучлаарай. But I just don't. Гэтэ би ердөө тэхгүй байна. Ингэхгүй. Up гэдэг нь одоо бидний phrasal verb-ыг хамт орж ирэх үг байна. Going dancing today. Өнөөдөр бүжгэнд явхад нэг л тийм санагдахгүй байна. Буюу feel up гэж орж ирэх нь. Тийм одоо бүжгэнд явах mood алга гэх юм уу? Тийм одоо сэтгэл хөдлөл одоо тийм эрч энерги алга байна гэж хэлгээд байна. За ингээд бид нэр гэртээ бас look up, take up, get up, bring up гэдгийг манай пэйж хуудаснаас хараад илүү сайн давтаад өгүүлбэр зохиогоорой. Тэгэхээр үг цээжлэхийг хүсвэл өгүүлбэрт оруулсан өгүүлбэрээ ашиглаад буцаагаад санах байдлаар давтах юм бол илүү хурдан, сайн, гүн бат тогтогдно гэсэн үг. За ингээд дараагийн хэсэг рүү орцгоё.